За дахин мэд хүргэе. Өнөөдрөө бичлэг хийнэ гэж амласан байгаа. Биткойны ханшны талаар таамаг төвшүүлнэ гэж хэлсэн. Энийг бас биднес төр хойшлуулчих гэж бодож байна. Маргааш бол ярина. А маргааш ярихтаа энэ Flow Token-ы тухай бас ярьчих гэж бодож байгаа. Биднес энэ Flow Token-ы талаар олон нийтэд бас анхан шатны мэдээлэл өгсөн байж байгаа шүү дээ. Та бүгд манай энэ дэд бичлэгээс бас ороод харчаарай. За одоо ямар хайштай байна? Ягаад биднес энэ флог авахсан токен төсөлтөө хөрөнгө оруулах болсон бэ гэдэг талаар ярина. Тэгээд ямар хуу байдалтай байна гэдэг талаар флоу токен биткойны хашны тамга ингээд ярих нь шүү. За ингээд смарт трейд бот болон токенныхаа арилжаал руу оръё. За энэ дээр бол биднес энэ одоогор 5894 доллартай тэнцүү хөрөнгө байна. Биткойн эфемери шиг хөрөнгө оруулдаг сард тунджаар нэг 5-13% өсөлттэй байдсан байгаа шүү. За энэ арилжааны тактикийг авахын өмнө нэг чухал бас энэ хідэн хөв өсдөг гэдгийг би харуулчих гэж бодож байна. Энэ list of bot гэдэг орох дээр энэ ботын арилжааны хувийг нь харуулж байгаа хідэн өссөн гэдэг ингээд байж байна. Энэ бол эфемерүүд байж байна. За энэ дээр дууссан ботын ажиллагааг бас харьцуулж харуулъя гэж бодоод би энэ хаахгүй үлдээсэн байгаад байгаа. За энэ 63 хоног ажилласан нэг бот байна биткойн 8% 7.9 7.93%. За дараагийнх нь биткойн энэ доотлын 2 нь биткойн байна шүү дээ. За нэг нь болох төр нэг бот нь 2 сард нэг 14.6% байна. За энэ нь болох төр 18.8% байна. За энэ нарын цэнхэр withdraw profit only гэдэг нь зөвхөн ашигаа гаргана. Ашиг гаргах нь энэ go smart trading баланс руу яваад орчин. За хоёуланг нь ашиг болон үнцэн хөнгө хайг бол ингээд хаачдаг шүү. За ингээд энийг хаачээ. Тэгэд энэ гурыг хаасны дараа би нөгөө арилжааны тактикийг яаж авч ажилтгуу, хуваарилтгуу гэдэг талаар бас ярья гэж бодчихно. За энэ цөөн минут орох болоо. Тийм учраас та бүгд энийг бас харчвал зүгээр байна. За ингээд ботынхоо дууссан ботыг хаангууд миний үнцэн нөгөө баланс руу орчиж байгаа. За трейдинг пул ботынхоо панел руугаа орно. Ийшээ саяны 3 ботын хаас мөнгө энэ дээр нэмэгдэн штэ. За 700 доллартай байсан тийм ээ. Саяны ботыг хаахын өмнө тэгэхээр энэ дээр нэг 500 доллар нэмэгдсэн. Энэ дээр одоо хэдэн долларын эфирмч нэмэгдсэн ийм байдалтай. За одоо энд 2298 долларын биткойн 2261 долларын эфир буюу нийт энэ дээр 3500 долларын хөрөнгө байж штэ. Тэгэхээр минийх нь голд учир чөлөөтэй одоо буу тавах тоон хязгааргүй мөнгө хэмжээнд хязгааргүй учир би энэ одоо хөрөнгөө 3500 долларын хөрөнгөө одоо энэ хуваарилт хийж чинь. За биткойн нормал хэвээ тэгээд 30 хоногтойг сонгож. За энэ 1300 доллар байгаа. Энийг би 4-т хуваавал 324 доллараар ингээд хуваарилт хийж болж байна. За 100 доллараар хуваана гэвэл энэ 3 гэдэг чинь нэг 0.26-аар ингээд бол хэдэн доллар вэ? За 128 доллараар энэ 10 бот аа гэсэн үг шүү дээ. Биткойн ингээд дараа дарааж өвчнө гэсэн. За ингээд би старт гэж дарья. А ваучер бас бот авч ажилладаг талаар бид бас дээр гисэн тул одоо давтахгүй. За ингээд 0.262950 сатоши буюу 0.26 биткойноор ингээд бот болтаад байгаа. 30 хоногтой хэвий. За ингээд бай гэдэг ингээд тарчна. За ингээд энэ 12 цагийн дараа энэ ажиллаж эхэлдэг ба one click гэдээ бас энэ дээр юу гэдэг шүү. Одоо нэг товчлуураар бас дарааж өвчөж болно. За энэ дээр гэж нь one click гэдэг нэгэ дарчин олон дахин дарахгүй гэл. За яг ийм хэмжээний биткойноор би худалдаж авнаа хэвин гэсэн үг шттэ. За ингээд one click-ээр дарчээ. Ингээд дараад ингээд өвчдөг байна. Олон дахин дарах гэсэн үг. За ингээд one click-ээр хэд хэд удаа ингээд дарааж өвчөж болно. А нөгөө төрүүнийхээ юм дээр бас дарааж өвчөж болно. За ингээд дараад 10 удаа баг дарна гэсэн үг шүү дээ. За ингээд дараад аваад өвчөж болж гээд нөгөө түн панел руугаа ороод стратеги бас
эрсдэлтэй юм уу, дунд эрсдэлтэй, эсвэл эрсдэлтгүй гэдэг нь сонгож болно шүү дээ. За би 3-ыг дарцсан хэвэн байна. Энэ дээр 0 0 хэдэн мэд. За энэ 25. За 195 энийг 28 болцоо авчээ. За 27. За энүүгээр ингээд авъя тийм ээ. 120 хоног биш. Хэвэн биткойн. За ингээд старт 30 хоногтой байж гэн. За бас эрсдэлтэйг нь сонгож болно шүү дээ. Эрсдэлтэй 30 хоногтой ингээд яг нэгээр. За ингээд эрсдэлтэйгэр нь бас нэг хэдийг авчээ. За ингээд биткойны хэмжээ дуусгахлээр нь өөрөө депозит мэн гэдэг ингээд гараад ирдэг юм байна шүү. Ой 0.2-оор яваад байна. За уучлаарай. Энэ тгэл дуусгахгүй гэсэн. За 50%. 25%. За 73 доллараар өвчээ. Эрсдэлтэй биткойн тэгвэр авчихаа. За, ингээд риски. Сая бол бараг 2 центер өвчгүй. За, ингээд энүүгээр нэг хэд тарч. Эрсдэлтэйгээр нь бот авч जैन. 30 хоногтой ингээд гарч ирээд байгаа. За, 100% тарч जैन. Нойл бол 14 биткойн эрсдэлтэй ингээд үлдэгдэл. За одоо бол энэ дээр юу гарахгүй шүү дээ. Нойл те. Пэйн гэдэг. За одоо эфир мэри хий. За эфир 25% гэдэг чинь 566 доллар. Нойл 1-ээр хий. Тэ. За 95 доллараар ингээд 20 эфир хийчих болно. Би 120 хоног энийгэ шалгараа өдөр 20 хоног орхийн эфир хэвэн. За ингээд дараад байна. Тэгээд 12-аас 14 цагийн дараа энэ ажилчдаг байгаа шүү. 30 хоногтой. Биднес ингээд жишээ нь 2000 доллараар нэг бот ажиллуулж болно шүү дээ. Агил сарда ганцхан удаа л тэр нь 5% бол 5%, 10% бол 10% гарах учраас өөрийнхөө хөрөнгийг ингээд айл болох 25-аас 50 доллар хэдэнсээ хооронд ингээд хуваарлт хийчихвэл зүгээр шүү. Энэ хоногөө хамгийн гол нь бас харах хэрэгтэй. 60 хоногоор байж болно, 90 хоногоор байж болно. А биднээс яг 30 хоногоор хийгээд нөгөө үсэн дүнгээр нэг 10% гараад ирвэл одоо юу гэдэг нь 5000 доллар байвал нэг 10% гэхэлэр чинь 5500 доллартай тэнцүү фермгээ дахиад хүүгийг өг гэдэг шиг ингээд нэм чимэл зүгээр юм уу гэдэг үднээс энэ 30 хоногоор ингээд хийдэж шүү. За ингээд энийг биднес бас энэ хагасаа өдөр тухаас нь цаг гаргаад юм бас нэлээд дэлгэрэнгүй яг энэ go bot-ын талаар ярих гэсэн тийм happy 24 өдөрийн төлөвлөгөө байгаа. Аа, 1-с 5 дахь өдрийн хооронд доош нь онлайн буюу тэр лиценз авдаг сайтар талаар бас тайлбарлая гэсэн юм боттой байгаа. Тэгэхдээ зөвхөн клубын хүмүүстэйгээ харилцан яриад сургалт өгөх болов уу гэж бодож. За 71 доллартай, 30 хоногтой 100%. За ингээд фермерээ хивийнхэн авчлаа шүү. За ингээд эцсийн фермэ явуулчихсан. Ингээд 0 болсон байна. За энэ трейд хабрид токен бол тусда ингээд смарт трейд coin 3 сарын 15 бирж дээр гарах юм байна. За ингээд маргааш үргэлжлүүлээд та бүгдэд мэдээлэл хүргэе. Анхаарал тавьсан баярлалаа. Баярлалаа.